төсөвт авсан хуйлууд хэлчихэж юм л да. Гэхдээ хэдий тийм ч гэсэн нэгдсэн төсөвтэй холбоотой, улсын төсөвтэй холбоотой нь тодруулж асуухны хоёр асуулт байгаад байна. Ер нь төсөв гэхээр бид нар маш олон талаас нь маш олон зүйлийг ярьж ил малын хөлийн татвар, орон нутгийн татвараас эхлээд. Тэгэхээр ер нь яг энэ улсын төсөв гэдэг зүйлийг тодорхойгоор хэлвэл яг үндсэн гол зорилго нь яг юу юм бэ? Бид нар маш олон тоо хэмжигдгүү, маш олон зорилго яриад байна л да. Энийн дээр эдийн засгийн өсөлт юм уу? Ажлын байр бий болгоод байхаар улсын төсөв сайжилж гэн гэх юм уу? Улсын үр багасаад байхаар сайжилж гэн гэх юм уу? Төсвийн алдагдал бага байхаар сайжилж гэн гэх юм уу? Яг энэ олон үзүүлэлтүүдээс аль нь яг улсын төсвийг, сангийн яамыг сайн ажиллаж гэн гэдэг үзүүлэлтэн дээр авч ирдэг юм. Ийм хэмжиж байгаа үзүүлэлтүүд байна, маш олон байгаа учраас яг тэр одоо энэ салбарын хүмүүс өөр таатай үзүүлэлтүүдээ суулж ярьдаг. Дахиад нөгөө ер нь тэгэл аливаа ажилч нь хэмжиж ээж, энийгээ зорилгоо тавьж ээж, сайн муугийн тухай, дараагийн стратегийн тухай олон зүйлийг ярих боломжтой л болно шүү дээ. Тэгэхээр энийн дээр нэг хариулт өгөөч. Ер нь улсын төсвийн үндсэн гол зорилго цөөн үзүүлэлтээр ярил. Магадгүй олон үзүүлэлтүүдээс тэгвэл алийг та нар илүү гол болгодог юм? Алийн дээр нь хэмжиж ярьж, дараа дараагийн асуудлаа ярих боломжтой байдаг юм? Хоёрдугаарт нь энэ улсын төсөвтэй холбоотой дахиад нэг асуудал нь дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг үзүүлэлтөд бид нар бас олон зүйлийг хэмжиж ярьдаг. Тэгэхээр дотоодын нийт бүтээгдэхүүнд чинь одоо нэрлсэн дотоодын нийт бүтээгдэхүүн, бодит дотоодын нийт бүтээгдэхүүн, бодитгоо доллараар илэрхийлсэн дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг ингээд олон үзүүлэлтүүд байгаа даа. Ганц уухан тоо харахаар сүүлийн 10 жилийн ингээд аваад үзэхээр хамгийн өндөр нь бодит дотоодын нийт бүтээгдэхүүн буюу 2010 оны зэрэгцүүлсэн үнээр 2010 оныг суурь болгоод авахад хамгийн өндөртөө 2011-12 оны үед 9.4 тэрбум долларын эдийн засаг манад байсан, өнөөдөр 6.6 тэрбумд болчиход байна. Бодит дотоодын нийт бүтээгдэхүүнийг доллараар илэрхийлвэл манай эдийн засаг 11 онд 9 тэрбум байсан бол өнөөдөр 6 тэрбум болчиход байгаа гэсэн нэг юм тоо бодож үзэхээр гарч ийн л дээ. Энэ тоо үнэн үү? Энийн дээр бас нэг тайлбар өгөөч. Энгийн хоёр асуулт байна. За, хөрлөө бодсон сайд асуулт. За, би хуулийн залтамшад өгч ёо. Төсөв гэж юу вэ? Төсөв гэж төрийн чиг үүргийг хэрэгжүүлэхэд шаарддагдах санхүүгийн хүйсрэг бий болох зорилгоор төрийн мэдлэл төрөнтөл болон хуваарлж зарцуулах хөрөнгө, орлого, зарлага, өр төлбөр, санхүүгийн амлалт болон үүрэг тэтгэрт тоол бүтсэн санхүүгийн үйл ажиллагаа хэрэгжүүлэх арга хэмжээ үн шаарддагдах орц хүрх хөдөнгөний нийлбэр зохицыг хэлнэ гэж. Тэгэхээр энэ тусгагдсан энэ зүйл бол бүгд цаанаа нэгээс доошгүй олон үзүүлэлтээр гарч ирдэг. Төсвийн орлого дотроо мөн олон дахин багтаад явждаг. Зарлах, өр төлбөр гэж ингэж явждаг. Одоо бол хүмүүсүүд ихтэй энэ төр тоонуудыг ярихдаа өөрт ашигтай хэлбэрээр яриад байдаг. Одоо ингээд улсын үргээд жишээлбэл оюут толгойгоо бүтээн байгуулалт явуудж байгаа. Түүнээс оюут толгой өөрийнхөө ашихаас хийгдэж байгаа нь бол улсын үрд орохгүй, зээлээр санхүүжигдэж байгаа нь Монгол улсын үрд ороо яваад байгааг одоо оруулж ирээд өрөөслөө гэдэг. Тэгвэл гадаадын хөрөнгө оруулалтууд ихэнх нь бүгдээрээ л үр үүсгэн шүү дээ. Бизнесмэнүүд бол ихэнх нь зээл авч бизнесээ хийдэг. Олон улсын банк санхүүгийн байгууллагуудаас зээл авдаг. Энэ чинь бас л үр үүсгэж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгжээж энэ эдийн засгийн өөрөө бол тэлээд явдаг. Тэгсэн мөртлөө засгийн газрын өрийг нь бас одоо шаардлагатай бол тэрийг ярихгүй улсын нүрийг нэрчдэг. Ингээд янз янз болоод байдаа. Тэгэхээр энэ олон үзүүлэлтүүдийг бид нар бүгднийг л харж явах учиртай. Одоо бол заа зөвхөн энэ одоо төсвийн тэнцэл нь одоо ашигтай одоо хамгийн зөв юм аа гэж бусдын өргөч болдгоо. Тэгэхээр бүгднийг ингээд нийлүүлээд хараа явж яадаг юм зүйл байдаг. Тэгээ энэ үн дээр нь дүгнэлт өгчээдэг зүйл бол би энэ өөртөө мэдээж ярил ирэхээр их ч одоо өөртөө сайхан гэлээл гэж ярьдаг. За, сөрөгчин хүн бол байгаль дандаа харлуулж ярихыг бодно. Тэгэхээр ийм нөхцөл байдалд би энэ олон улсын банк санхүүгийн байгууллагуудын болон одоо хөндлөнгийн хүмүүсүүд өрч байгаа үнэлгээ л хамгийн оновчтой болов гэж бодож байна. Тэгээд улс орнуудыг зээлжих зэрэглэлээр нь ангилж тогтоож байгаа байгууллагуудыг би одоо их харддаг юм аа. Зээлжих зэрэглэл 2012 онд таны 2012-16 онд бол Монгол улсын зээлжих зэрэгэл бол
гурван шатунс 1 2 3 гээд сэрүү орж. Тэгээд түүнээс хойш 16 оноос хойш ноцтой зоргоод эргэлээ. Би доктортой болгоос сая коронавигийн үед бол зэлж зэрэглээ бид нар хэвийн аав явсан. Тэгэхээр би бизнесийн хувьд одоо аавд үзлээ гэж бодоход бол зэлж зэрэглээг нэлээд харах болов бусад олон улсын одоо байгууллагуудын гэж үзэж явдаг. Тэгээ манай статистик бол бас хараат бус байдаг. Тэгээ статистикийн тэр олон гаргаж байгаа дөнгөөдийг бүгднийг л харж үзэж ингэж ч одоо дүнэлтээ гаргаж явах хэрэгтэй болов уу гэж дотроо бол бодож явдаг. Тэгжиж асуудалтай ханддаг. 40 үзүүлэлт байлаа гэж бодоход нэг үзүүлэлт барай яриад байвал бас энэ ч өрөөсгөл болдго л доо. Тэгээ нэг хүн харлуулъя гэвэл тэр үзүүлэлтэд барьж аваад яриад. Одоо жишээлбэл тэр оюу толгоон хөрөнгө оруулалт, гадаадын шууд хөрөнгө оруулалт Монголд орж ирэл одоо үйл төрөөд баригддаг. Ингээл явах хэрэгт бол өр нэмэх чинь гээл хашхраад байвал тэр үе зогсоох асуудал дуна шүү дээ. Ер нь бол тэгээд энэ бизнесийн хөрөнгө чиглэлийн хөрөнгө оруулалтуудыг би хувийн хөвчлөгийн нөлөө хийгээсэй л гэж боддог. Улсын төсвөөс биш. Улсын төсвөөс бол социализм үед бид нэр энэ үйл төрөөдийг босгож байгаагүй л байгаа юм л да. Тэгэхээр их олон үзүүлэлтүүдтэй би одоо эндээс энэ нэг чухал юм аа гэж одоо би нэг ийг